таван толгой ордыг эдийн засгийн эргэлтэнд оруулах гол төлхүүр нь таван толгоогоос гашуун сухаты бонд хүртэлх төмөр замын ажил юм а. Монголын төмөр зам төрийн өмчлөх хувьцаат компани зам барих, ашиглах, тээврийн үйл ажиллагаа явуулах эрхийг хүлээсэн байдаг байна. Харин уурхад хөрөнгө оруулагч шалгарсантай холбоотой Монголын төмөр зам өөрсдийн ажлыг шалгарсан консорциум шилжүүлэх хэмжээнд яриа хэлцээр хийгдэж эхэлжээ. Өөрөөр хэлбэл Хятадын Шинхуа Энержи компанид төмөр замын барих, ашиглах эрхийг шилжүүлэх тухай яригдж байна гэсэн үг. Таван толгоос гашуун сухат хүртэлх төмөр зам нь эдийн засгийн өндөр ач холбогдолтой. Тодорхойлбол 13 жилийн дотор хөрөнгө оруулалтын зардлыг бүрнөхөж 20 жилийн дараа 2 тэрбум долларын ашгийг олох тооцоотой юм а. Одоогоор таван толгоос гашуун сухат хүртэлх 267 км төмөр замд Чингис бондын хөрөнгөөс 212 сая долларын хөрөнгө зарцуулсан байгаа юм байна. Хэрвээ Хятадын Шинхуа Энержи төмөр замыг ашиглах болчихвол Монголын гаргасан 212 сая долларын хөрөнгийг засгийн газарт гаргаж өгөх хэрэгтэй байна. Ийм зарчимтай гэрээ хэлцээр хийхээр ярьж эхэлжээ. Гэвч Хятадын Шинхуа Энержигийн зүгээс биелүүлэх боломжгүй нөхцлүүд шаардаж эхэлсэн гэж байна. Хятад ажилчид гэх юм одоо манай энэ хажуудлын ерэн зүгээр ажлын хэсгийн дээр тохирсноор бид тодорхой материалуудыг бол гаргаж өгч ажилуулах ийм одоо үүрэг чиглэлийг бол авсан. Ажлын хэсгийн ахлахчаас тэгээд материалыг одоо бүгдийг бэлдээд бол нэг өрөө гаргасан байгаа. Азгаа тэрнээс нэмэгдэл одоо Монголын төмөр замын одоо бусад үйл ажиллагаатай холбоотой мэдээ материалуудыг бол авах энэ төр асуудлууд хэлсэн бид нар бол боломжгүй гэдгийг бол хэлсэн. А дээрэс нь тодорхой одоо төрийн болоод шүүх юуны газруудад итгэмжил Монголын төмөр замын итгэмжлийг авч энэ консорциум буюу Energy Resource-ийн компани өөрийнх нь хуулийн зөвлөх компани манай одоо МТЗ-г шууд итгэмжлэе гаргаж өгсөн асуудыг тавьсан байгаа. Бид нар бол энэ яг ямар чиглэлээр ямар итгэмжлийг манай компани өмнөөс авах гээд байгаа юм бэ? А энийг бид тодорхой одоо эрх хүй байгууллагаас нь чиглэлийг аваад тухайн одоо яг онцгойсон юмдаар одоо тодруулга авах байх юм уу, давалгаа авах байх юм уу, тэрэн дээр нь нэг удаагийн одоо юм өх. А эсвэл бид өөрсдөө тэр давалгааг чинь хамтарсан байдлаар аваад өгөө гэдэг талаас нь бол ярьж байгаа. Тэдний энэхүү шаардлагаас харуул Шинхуа Энержи Монголын төмөр зам төрийн өмчлөх хувьцаат компани удирдлагыг гартаа оруулах гэсэн санаатай байж болох талтай утга бүхий яриаг компани удирдлага хэллээ. Шинхуагийн зүгээс төмөр замын бүтээн байгуулалтанд зарцуулах хөрөнгөөр цаашлаад таван толгой үйл ажиллагаагаар шантажилж төмөр замыг ашиглах тээврлэх эрхийг өөртөө авах гэсэн байж болцгүй юм а. Улс орны амин чухал төсөл гэж нэрлэгдээд байгаа таван толгой хөрөнгө оруулагчаар шалгарсан Шинхуагийн төлөөлөгчдөөс зарим зүйлийг тодруулах гэсэн боловч ийм тайлбар өгсөн юм а. Энэ арай ийм юм чинь ингээд энд бид нар зүгээр юм МТЗ-ийн материалуудтайгаа танилцах тийм л асуудал хийж байна. Шинхуагийн зүгээс үстэй тийм ээ? Тийм, Шинхуа одоо консорциумын зүгээс л хийгдэж байна. Аа. Шинхуагаас яг хэдэн төлөөлөгч ирсэн байна? А тэр би мэдгүй. Энэ төр байгуулсан юм үстэй. Шинэ бол энэ мэрэгжлийн асуудын янз янзын мэрэгжлийн асуудын зүгээр бичиг баримтад танилцаж байгаа. Та өөрөө танилцуулгүй. Гэхдээ би энэ ойлгохгүй нахны дүүнээр би үнэхээр ойлгохгүй шүү. Та нар одоо хэвэл мэдээл Монгол улсад хэвэл мэдээл гэдэг чинь юм хүчрхийлэл болсон юм. Таван толгой бүтээн байгуулалтын ажил дээр ажиллах за Шинхуа компани өнөөдрийн байдлаар хөрөнгө оруулагчаар бол тодорсон байгаа. За Хятадын компани төлөөллүүд яг одоо бол 2 өдрийн турш Монголын төмөр зам компани дээр за одоо судалгааны ажил хийж байгаа гэсэн нэрэтлэр ажиллаж байгаа юм байна. За бид яг ямар судалгаа хийж байгаа, ямар ажил хийхээр ирсэн талаар тодруулах гэсэн боловч хэвлэл мэдээллийнхнийг ойртуулаагүй юм а. Харин Хятадын Шинхуа Энержи компани төлөөлөгчд чухам ямар хилцээр хийх гэж Монголд ирснийг шин төмөр зам төслийн ерөнхий инженер Хосбаяр ингэж тайлбарлаж байна. Сонгон шалгалт яваа тэр ялсан консорциум юм аа хийж байгаа. Тэгээд энэ ажлын хүрээнд бид нар болохоор зэрэг төрийнхөө бодлого хүрээнд ингээд хамтран ажиллах үүрэгтэй шүү дээ. Тэгээд тэр юунд дор консорциум тэр хүрээндээ ажлын хэсгийн хүрээнд консорциумтай бид нар бол нууцлалын гэрээ гэж байгуулж байгаа. Өөрөөр хэлбэл одоо ямар ямар байгууллагууд бид нар ямар ямар бичиг баримтыг бол харилцан солилцсон бэ гэдэг. Тэр хүрээнд гэрээ одоо консорциумд байгуулсны хүрээнд эдгээр консорциумос болохоор зэрэг бүрэн хэмжээний судалгаа хийя. Одоо энэ урдлын хийсэн ажил дээр гэж ингээд
судалгаа их багаа бол тэр одоо хуулийн зөвлөх, санхүүгийн зөвлөх, инженерийн зөвлөх энэ улсууд дээр ирж одоо хийж байгаа. Тэрний хэсэг нь энд байгаа. Монголын төмөр зам төрийн өмчөт хувьцаат компани удирдлагууд удирдлагын эрхийг хятадын талд шилжүүлэх боломжгүй гэж тайлбарлаж байгаа ч хятадын зүгээс хилцээрийн шатанд тавьсан шаардлагыг харуул эрх шилжихгүй гэсэн баталгаа алгаа. Хятадын Шинхуа Энержи бол зөвхөн 5 толгоос гашуун сухад хүртэл замын ажлыг үргэлжлүүлж хийх үү гэдэг асуудлыг л тавих ёстой юм а. Гэтэл эрх шилжүүлэхдээ Монголын төмөр зам төрийн өмчөт хувьцаат компани удирдлагыг хятадын Шинхуа Энержи өөрийн мэдэлд авчихвал зам дээр ажиллаж байгаа ажилчдаас эхлээд төмөр замын тээвэрлэлт, борлуулалт бүгд хятадын эрх мэдэлд очих бололцоо үүсч болзошгүй байдал бий болох юм а. Тиймээс хөрөнгө оруулалтын грэнд хаана хаанаа нухацтай хандах цаг иржээ.